Сайн байцгаана уу хүүхдүүдээ? Инхээ миндэ хоёр нь байна. Бид хоёр энэ удаад та нартаа амны хаалтын талаар зөвлөгөө өгөх болно. Миндэ, яагаад амны хаалт зөөх ёстой талаар хэлж өгөөч? За тэгье. Хүүхдүүдээ, амны хаалтыг огт хэрглээгүй тохиолдолд халдвар тархах эрсдэл маш өндөр. Харин халдвартай хүн амны хаалт зөөсөн ч эрүүл хүн амны хаалтгүй үед халдвар тархах эрсдэл дунд зэрэг. Хүн бүр маск зөөсөн тохиолдолд халдвар дамжих эрсдэл хамгийн бага байдаг шүү. Тэгвэл ханиад том коронавирусын халдвараас сэргийлэх хамгийн энгийн үр дүнтэй арга бол амны хаалт хэрэглэх юм байна шүү дээ. Тийм шүү хүүхдүүдээ. Агаарын бохирдол автомашинаас ялгарч байгаа утаа нь хүний эрүүл мэндэд хортой байдаг. Тийм болохоор цэцэрлэгтээ хичээлдээ явахдаа утааны эсрэг амны хаалтаа тогтмол зүүж байгаарэ. Бидний зөвлөгөөг найзуудтай дамжуулаарэ.